Subtitle-тай бичлэг илүү хандлт авдгийг судалгаагаар тогтоожээ. Төгөлдөр мэргэн төгс оюун үзэгчдийн хэсэг санхүүгийн байдал, түлхэрсэн төлөвлөгөөт, эдийн засагтай, тоталитар дэглэмийн үеийнхтэй адил. Би subtitle-аа гараараа оруулдаг байсан. Гэтэл яачихсан. Чимээгээтэй болчихсон. Тоглоомгүй өмнө ингээл үхэж байгаа юм шиг бүгдийг ингээ гараараа шивдэг гэсэн байхгүй юу? Залхуураа аль болох товчлол оруулцдаг юм нь бол. Чимээгээ татаж аваад би зүгээр хуучин бичлэгээ upload хийгээд үзсэн чинь бүр амар accurate. Хоёрын хооронд гадаад мадаад ирлий цурилий зүгэн дээр л алдуул алдна. Тэрийн тэгэл дэрт оруулаад шүү дээ. Нэг бүрчлэн бүгдийг шивэл ядаргаа болж яснаас бэлэн текст хараад гяс хянаад засчвал хамаагүй амар штэ. Сарын эрх нь 35 мянгаас эхэлдэг. Нэг балаа юм, миний сул өгнүүдийг барьж аваад ирсэн. Бүр нэг бүрчлэн яа. Тэгээ одоо би сул үг багасгахад хүрч байна. Тэгээ би юм караоке шиг тодроо тодроод явдаг subtitle хүмүүс амар атаархдаг гэсэн байхгүй юу? Одоо би өөрөө ийм юмтай болсон гоё. Аа. Та нар яг одоо application татаж аваад гурван бичлэг үнэгүй хөрвүүлээрэй заяа.